Улсын хурлын гишүүн их хамгаалангаар ахлуулсан ажлын эсгийнхэн хөгжлийн банкнд шалгалт хийсэн байна. Эх 7 хоногт холбогдох байнгын ороонд шалгалтын дүнг танилцуулах юм байна. За урьдчилсан мэдээгээр Самура бондын 30 тэрбум йенээс 5.7 тэрбум йен дутаж байгаа нь баримтаар нотлогдсон байна. Шинжлэлийн засгийн газрын үед Чингис Самурагийн их хэмжээний бонд босгосон. Ингээд Монгол-Япон улсын засгийн газрын хоорондын хэлэлцээрийн дагуу Самура бондын хүрээнд 280 сая долларын зээл авсан ч хөгжлийн банкнд 50 сая доллар дутуу орж ирсэн нь шалгалтаар батлагдаад байгаа юм байна. За өөрөөр хэлэх юм бол 5.7 тэрбум йен буюу нийт санхүүжилтийн 19% нь цогт дутаж байгаа гэсэн үг ээ. Самура бондыг гаргасан. Тийм ээ, та бүгдээрээ санаж байгаа. Тэн дээр зуучлалын гэрээгээр нэлээд их хэмжээний мөнгө бол дутагдсан байж. Мөн түүний гэрээг тэр зуучлалын гэрээг бол нэгж байгаа, ирэхгүй. Бид бол аудитын ерөнхий газраас хийж байгаа дүгнэлтийг маш их удаан хугацаанд хүлээж байгаа. Ер нь бол хөгжлийн банкн дээр одоо ажиллаж байгаа энэ улсын хурлын ажлын хэсэг бол 3 удаа хуралдсан. Одоо бидний шаардж байгаа зүйлүүд бол нэгдүгürt аудитынхаа дүгнэлтийг хурдан дуусгая. За хоёрдугаарт бол үндсэндээ Чингис одоо Самура бондын гэрээгээр хэрэгжсэн мөн арилжааны банкуд байршуулж байгаа энэ мөнгүүдийн бид нэр гэрээг шалгаж үзье гэж. Энгийнээр хэлбэл Самура бондыг японочдоос зээлхтэй зуучилж өгсөн компанид нь шагнал болгож 50 сая доллар бэлгэлчихсэн байх магадлалтай байгаамаа. Өнөөдрийг хүртэл энэ тухай холбогдох баримт бичиг ажлын эсгийнхэнд ирээгүй байгаамаа. Тиймээс хуудуутай байж мэднэ гэх харлага төрөөд байна. Үүнээс гадна улсын хурал дахь ардчилсан намын бүлгийн дарга Гарамгагатрын Монроуд замын компани Арангаа аймгийн Солонготын даваа халзан бүрэгдээ чиглэлийн 100 км автоцам барих тендерт оролцож хөгжлийн банкнаас 30 тэрбум төгрөг авчгаад ажлаа хийж дуусгаагүй гэх мэдээллийг ажлын хэсэгт орсон ардын намын гишүүд албан бусаар мэдээлж байгаамаа. 30 тэрбум төгрөгийг Монроуд компани шууд дансандаа авчээ гэдгийг л ойлголттой тэмцэх газрын хүмүүс мэдээлэлдээ дурдсан учраас би тэрнийг л одоо хэлж мэдэхгүй байна. Гэхдээ тендерт бол ялаад үнийн дүнг нь 30 хэдэн тэрбум болсон байхгүй тэр тендер чинь. Тэгэхээр үнийн дүнгээ 30 хэдэн тэрбум төгрөгөөр бүрэн авдаг тийм аж ахуйн нэгж гэж байхгүй. Одоо ямар ч эрүүл ухаанаар бодсон. Ажлын эсгийнхний ярьж байгаагаар бол хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Мөнхбат сард 6 сая төгрөгийн цалинтай. Хагас жилд 10 сая төгрөгийн урамшуул авдаг. Өнгөрсөн 12 дугаар сард шинэ жил тэмдэглэх нэрээр үйл ажиллагааны зардал гэж 90 сая төгрөг зарлагдсан гэд өөрсдөө зориулж тушаал шийдвэр гаргаад хөгжлийн банкны мөнгөөр тансаглаж байсан нь илэрхий болжээ.